За намайг Батманлай гэдэг. Би энэ Badrakh Energy компанид 2011 оноос хойш буюу одоо оюутан байх цагаас эхэлж энэ байгууллагатай холбоотой одоо ингээд ажиллаж ирсэн. Хөдөлмөр аюулгүй байдал, цэцэрлэг хамгаалалт хариуцсан супервайзерын одоо албан үүргийг ол гүйцэтгэж байгаа. Badrakh Energy компани нь Монгол улсын төрийн эмчит Эрдэнэс Монгол болон Франц улсын Orano Mining компани хамтарсан компани бөгөөд Дорногов аймагт хэрэгжүүлж буй Зөөвч Овоо үйлдвэрлэлийн туршилт нь ураныг газар доор уусган олборлох технологиор олборлолтын үеийн техникийн төдийгүй байгаль орчны үйлчлэлтийг нарийвчлан судлах зорилготой юм. Байгалийн ураныг ингээд олборлоохэд шууд хүмүүс юу гэж ойлгодог вэ гэхээр шууд нөгөө атомын цахилгаан станцын хог аягдалтай шууд холбож ойлгоод байдаг. Тэгэхээр энэ бас нэг талаас буруу ташаа мэдээлэл. Одоо энэ компани гаргаж авч байгаа уран болвол яг цөмийн циклийн бол анхдагч шатна. Монгол улсаас экспортод гарах ураны эцсийн бүтээгдэхүүн шар нутаг байна гэж хуулиндаач заасан төрийн бодлого дээр ч ингэж тодорхойлцсон байна. Монгол улсад олборлох уран нь экспортод гарч олон шат дамжлагтай боловсруулалтын эцэст нүүрс хүчлийн хий баг ялгаруулан эрчим хүч үйлдвэрлэх цахилгаан станцын төлш болно. Цахилгаан үйлдвэрлэгч компаниуд төлшнийхээ хаягдлын менежментийг өөрсдөө хариуцдаг бөгөөд байгалийн уран олборлон экспортлсон улс хог хаягдлыг хариуцахгүй. Өөрөөр хэлбэл Монгол улс цөмийн цахилгаан станцын хог хаягдлыг хүлээн авна гэдэг цоо яриан худал юм. Badrakh Energy компани нь сайн шандын бүсдэх тусгай зөвшөөрөл бүхий лицензийн талбай, түүний ойр орчмын хөрс болон усан дахь цацрагийн төвшинг тодорхой давтамжтайгаар хянаж байна. Бусад төрлийн бүх төрлийн ашигтмалтнаас энэ цацраг төвт ашигтмалт нь бол илүү давхар олон улсын хэмжээнд хүртлийн хяналттай байдаг. Тэр утгаараа бас яг олон улсад мөрдөгддөг заавал мөрдөх ёстой дүрм журам стандартууд гэж бол байгаа. Тэрэг бол одоо яг өнөөдрийн байдлаар энэ Badrakh Energy компани бол 100% мөрдөд явж байгаа гэж хэлж байна. Цацрагийн талаарх мэдээллийг та гээд бас товчхон өгчээ. Ер нь бол байгаль дээр цацраг хаасаагүй байдаг. Зөвхөн ураны нөөцтэй холбоотой ч юм уу, заавал ураны олборлолт явуулж байгаа энэ газар зөвхөн цацраг байдаг гэж ойлгож болохгүй. Одоо хаасаагүй байгаль дээр байж идэг аа. Үүнд ч гэсэн хүмүүс ямар нэгэн байдлаар өртөөд явж идэг ийм зүйл байгаа. Хөрс болон усны дээжийг цөмийн судалгааны төвийн лабораторид хөргүүлж цацраг идэвхтэй изотопыг тодорхойлуулдаг бөгөөд цацраг химжилтийн багжийг талбай дээр ашиглахын өмнө цөмийн энергийн комиссийн дозметр баталгаажуулалтын лабораторид тохиргоо хийлгэж баталгаажуулна. Дозметрийг тохируулгын лабораторид баталгаажсан юм багж байгаа. За энд хэдүүлээ яг хэд заах нь үздэг. За тэгэхээр энэ жишээ нь 0.3 микрозиверт цаг зааж байна. Тэгэхээр энэ бол байгалийн ердийн фон бол 0.2 микрозиверт гэдэг. Тэгэхээр харьцангуй одоо тэрнтэй харьцуулахад байх ёстой хэмжээнээсээ даруй 6-7 дахин бага хэмжээг бол энд зааж байна. Хичнээн ураны нөөцийн ордынд байгаа хэдий ч энд бол бага зааж байгаа. Тэгэхээр магадгүй Улаанбаатар хотод зарим барилга байгууламжийн хажууд бол энээс өндөр заах бас тохиолдлооч зөндөө байна. Зөөвч Овоо үйлдвэрлэлийн туршилтыг олон улсын болоод Монгол улсын холбогдох хууль, дүрм, хяналт, стандартын дагуу явуулж, уг технологи нь байгаль орчинд үзүүлэх нөлөөлөл багтаа болохыг батлан харуулахаар Badrakh Energy компани хамт олон идэвхтэй ажиллаж байна.